За өвлөний үед бүдэрэй нэг юм хөрний зургийг авалтанд явах гэж байна гэсэн чи зарим нэг бүтэргүй гараудаас олоод ингээд таашлагдаад хүлээгдэх гэж байна. Зарим нэг нь орондоо хөвчөж явах шиг байна, өрхөрч явах шиг байна. Зарим нэг нь хуцаас эхэлж явах шиг байна. Залуу хөтөр чи ингээд машин төглөгээд байж байна. Өчтөр зураг авах хэрэгтэй байсан чи бид хэдий буруу та алдаанаас болоод өлтөд зураг авчдаг ээг юм их гомдсон байх та. Өнөөдөр ямарсан төлөвсөн цаг хугацаанд зурга авна гэж явж байгаа боловч бүгөлөтэн нэг цагаар хоцорж явж байна. Тийм болохоор одоо тэгээд бас л бүтлгүүтж байна гэсэн үг. Ямар харагцлахгүй гараад ирэх гэдгээр одоо мэрис билий. Төмөө одоо газ орчод ирнэ гэсэн одоо бодог юм байна. 30 дөө. За та тийш чөө төмөө гарч ирчих. Алхсаа. Алхсаалт уусан та. Нүц юм дээ үргэлээ. Тэглэхгүй л амар ядчих. Күл. Бүс бүс нэг бодид явцсан чи. Хамгийн юу гэдэг нь хөдөлж болдгоо ерөөсөө. Тэглэхдээ ч хөч болсон. Би тийм энерги юунд мэдэргээ даа бай. Эгэл мэдслээр юм. Тэг юм шоу энерги. Гэ мэдээс ихэд уучлалтгүй жаах чи өч төр авахгүй болохгүй юм. Тийм стан гасны хүмүүсээс олж байгаагүй юу? Тийм тийм үсэг уучлаарай. За такси нас авах гэсэн чи мөнгө байдгүй одоо баларсан. Мөнгө төсөө. За манай дурга авах газар байна. Чинь байна. Зарваш я зарваш чи юу хийв юм? За манай өчтрийн гол хэрэг хийх юм. Батхан ирчлээ яашгүй. Сайхан залуу маань ирчлээ. За манай одоо дараагийн чи хоёр оролцогч маань үү гэсэн байна. За хоёр оролцогч та байна. Чагт очлоо. Ти ч нүд нэг ирээ. Шлим. Аваа. Рэд болтай гэр бүл энэ шүү. Тийш үү. Тэгэхээр одоо яаж вэ? Өөрөө сайн байна уу? Нэрүүлсэн чинь. Бигэс бай бай юу? Манад одоо ирчлээ. Төмгөл тайл, төмгөл тайл. Living it up in the city. Got chucks on with Saint Laurent.
Ерөөс тавтай. My rhythm and blues, I can't stop singing, it's real.